Хасах үйлдэл гэж юу болох талаар бүгдээрээ судалж үзцгээе. За тэгэхээр үүнийг олох хэрэгтэй байна гэж үзье. 4-өөс хасах нь 3 нь. Тэгэхээр энэ тоог бодоход нэг арга байна. 4-ийн тоогоо ямар нэгэн зүйлээр төлөөлүүлэхий. Тиймээс 4 зүйлийг зуръя. 1 2 3 4 Харин дараа нь тэгэхээр 4 зүйлээ энд байрлал болчлаа. 3-ыг хасна гэж хэлэхээр өөрөөр хэлбэл 4-өөс 3-ыг хасна гэдгээ энд байгаа 4 зүйлээс 3-ыг нь дараад тэмдэглэе. Тэгэхээр 1-ийг хаслаа. 2-ыг хаслаа. 3-ыг хаслаа. Анхаараарай. Би энд 1, 2, 3 бөмбөлгийг хассан байна. Харин одоо энд хэдэн бөмбөг үлдсэн бэ? Тэгэхээр энд 4 бөмбөлөг байснаас би 3-ыг нь хассан. 4-өөс хасах нь 3. Харин энд 1 бөмбөлөг үлдсэн байна. Тиймээс 4-өөс 3-ыг хасахад тэнцүү 1 үлдэж байна. Одоо харин дахин өөр нэг жишээ бодоод үзье. Тэгэхээр 5-аас хасах нь за ингэ биччихье. За би хариу олох хэрэгтэй байгаа учраас асуултын тэмдэг тавьчихъя. Бичснээ арилгаад за би энд хийж болохоор байна. Тэгэхээр асуултын тэмдэг тавина. Асуултын тэмдэг. Энэ нь мэдэгдэхгүй байгаа тоог илэрхийлж байгаа. Асуултын тэмдэг энд чи. Үл мэдэгдэх тоо буюу асуултын тэмдэг тэнцүү 5-аас хасах нь 2. Одоо яг нь яах вэ? Бүгдээрээ харагдхаар болгоё. Тэгэхээр энд 5 зүйлээс 2-ыг нь хаслаа. Хариу нь энд гарна. 5-таа эхлээд 2-гүй болж байна. Тэгэхээр надад 1 2 3 4 5 бөмбөлөг байна. Харин одоо үүнээс би 2-ыг хасъя. 1-ийг нь хаслаа. Мөн 2-ыг нь хаслаа. Би эндээс 2 бөмбөлөг хассан. Харин энд одоо хідэн бөмбөлөг үлдэж байна. Энэ өнгөөр хүрээлээ. Тэгэхээр надад үлдсэн нь ягаан өнгөтэй бөмбөлгүүд энд байна. Энд хід байна. Хідэн ширхэг бөмбөлөг надад үлдсэн бэ. Тэгэхээр надад 5 бөмбөлөг байснаас 1, 2, 3 үлдсэн байна. Тэгэхээр 5-аас 2-ыг хасвал хариу нь 3 байх нэ. 3 бол 5-аас хасах нь 2-ын хариу буюу 5-аас 2-ыг хасвал 3 гарна гэсэн үг. Тэгэхээр 3-аа орлуулна тавь. Орлуулна тавьж байгаа 3-ын тоогоо ижил ногоон өнгөөр бичээ. Тэгэхээр одоо харцгаая. 3. 3 тэнцүү 5-аас хасах нь 2 эсвэл 5-аас хасах нь 2 тэнцүү 3 байж болно. Энэ хоёр нь адилхан юм.